За, хүүхдүүддээ маш их баярлалаа ээж нь. Хүүхдүүдээ эрүүл энх сайхан аз жаргалыг хүсье. Та нартаа ч гэсэн. Өөрхийн мэнд. Тэгээ чи. За, танд төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. За, баярлалаа. Сайхан баярлж байна уу та? Сайхан баярлж. Хэдэн нас зооглож байна? 75 өрлөө. За. За, тэгээд өнөөдрийн энэ нарт хорвоод ирсэн энэ сайхан өдөр нь танд маань харьяалагдаад гоё мэндчилгээ ирсэн байгаа. За. За, өмнө манайхыг үзчихсэн үү? Нэг үзэж байсан. <laughs> За, тэгээд юуны өмнө энэхүү гоё мөнгөн баглааг, за, ийм гоё томоос том мөнгөн баглааг маань танд илгээсэн байгаа. Хэн яасан? Харин хэн илгээсэн юм бол? За, тэгээд энэхүү гоё мөнгөн баглааг тандаа өгье. За, баярлалаа. За, багтах нь уу? Баглааныхаа цаанаас гарах нь уу? За, тэгээд энэхүү мэдээж баярын торт байгаа үүн дотор. За, баярлалаа. За, тэгээд энд ийм гоё дарс байгаа. Баярлалаа. За. За, одоо хоёулаа энийг ингээд Одоо яах вэ? Тэгээ мөнгөн баглаа аваад ингээд тэвэрч. За, ингээд тавьчихаа. За, ингээд тэвэрч та. За, тэгээд дахиад энэ дотор бэлэг байгаа. Энд болохоор өнөөдөр тоглолт ирсэн байна. Цогцсын суман дээр. За. За, дуучин Сүрэлт Түмэн Өлзий гэдэг хоёр хүний тоглолт ирсэн. За. За, энэ тоглолтыг миний хайртай ээж үзээрэй гээд нэгдүгээр эгнээний 8 дугаар суудлын хайртай ээждээ ингээ авч өгч байгаа маа ийм плетийг танд манайхаас давхар илгээсэн. За, ийм гоё тоглолтыг үзээрэй гэсэн байгаа шүү бас. За. За, цагаас юм. За, орой 7 цагаас. За, үзэхэд бэлэг үсттэй та. <laughs> За, дараачин гоё бэлэг үүн дотор ийм гоё захиа байгаа. За. Энэ захиан дотор маш гоё хайр хүндэл шингэсэн байдаг. За, үүнийг болохоор том хүү Алтанхуяг, дунд хүү Алтан Эрдэнэ нарын гэр бүл. Үгүй, энэ хоёр нь би Америкаас ирж байгаа байх гэж. Өө, хөөрхөн. За, тэгээд үүн дотор ийм гоё захиа байгаа. Үүнийг би танд уншаад өгье. Хайртай ээжээ, тандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье, ээжээ. Эрдэнээр чимээд мөнхөрдгөө энэ хорвоод эрхэлж өрсдөө нялхраараа ээжээ. Тэнгэрээс тань урсах бүлээн сүү хайр болж үрс рүү нурсахад хорвоогийн бараан сүүдэр хоромхон зурх үрээс тань үрэгддэг юм шүү, ээжээ. Эхийн хайрын хүч ариун ерөөлийн тань ивээлээр үрс бид чинь энэ хорвоод алзахгүй зөв явж аз жаргалтай сайн сайхан амьдралын замаар итгэл төгс алхаж явнаа, ээжээ. Та минь л дэргэд байгаа болохоор бид энэ хорвоогийн хамгийн баян, хамгийн аз жаргалтай л хүмүүс байдгийн. Ээжээ гэж дуудах бүрт сэтгэл минь амарч өмөг түшиг тань үрсийнхээ амьдралыг гэрэлтүүлж байдагт ээждээ талархаад баршгүй. Тандаа үрс нь хязгааргүй хайртай шүү, ээжээ. Миний сайхан ээж эрүүл энх байж, урт удаан наслаж биднийхээ дунд үүрдийн сайхан түшиг болоорой, ээжээ. Ээждээ аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Ээждээ үрс нь хязгааргүй ихээр хайртай. Миний сайхан ээжид баяртай байвал үрс нь зөв яваагийн тэр байхаа, ээжээ. Тэгэл. Ээждээ хайртай шүү гээд. За, ийм гоё. Энэ хоёр хүүхэд би Америкаас ирсэн байх. Манай бага хүүхэд Америкт. За, баярлалаа минь өхөө. Ээждээ төрсөн өдрийн баярыг мэнд. За, тэгээд энэ гоё захиаг нь тандаа хадгалаа дээ. За. За, энэ дээр ингээд. За, тэгчих. За, ингээ. За, тэгэхээр та маань одоо энэ хийгдэж байгаа бичлэг маш гоё бичлэг болоод үлдэнэ. Тэгэхээр та маань сайхан хүүхдүүдийнхээ амьдралыг ерөөгөөд ерөөлийн үг хэлэх боломжтой. Ээж хүний ерөөл бол маш хүчтэй байдаг. Тэгэхээр та маань хүүхдүүддээ аз жаргал сайн сайхныг ерөөсөн сайхан сэтгэлийн үг хэлэх боломжтой байгаа. За. За, хүүхдүүддээ маш их баярлалаа ээж нь. Хүүхдүүдээ эрүүл энх сайхан аз жаргалыг хүсье. Та нартаа ч гэсэн. Өөрхийн мэнд. Би чинь гурван нэг охинтой охин алдагдсан. Тэгээ гурван хүн бага нь Америкт байдаг. Би чинь бас сая Америк яваад ирсэн бас. Одоо авгай хүүхэд нь л одоо 6 сард ирнэ дээ. Америкт нэг 10 жил л болж л. Би мөнхлөгөөс хүүгээс бага хүүгээс ирж байгаа багс манай хоёр үчи яахад өөр. За, тэгэхээр та маань нарт ороод ирсэн энэ сайхан өдрөө дурсамж дүүрэн сайхан өнгөрөөлөөрэй. Тэгээд таны маань золгож байгаа сайхан энэ нас тань зул жаргалаар дүүрэн байж. Угтан буй настай нуурах наран шиг үргэлж сайхан гэрэлтэй байж. Баярлалаа. Таны маань сайхан энэ үр хүүхдүүдийн гэр бүлүүд наз жаргал эрүүл энэ хоорогийн хамгийн сайн сайхан зүйлээр дүүрэн байх гэж Яг үнэндээ эрүүл энх сайн сайхан байх байгаа хүүхдүүд нь зүгээр. Ажил албан өндөр. За, баярлалаа минь өхөө. За, төрсөн өдөр гоё дурсамжтай хуудас нэмбүү. Харин тэгдэг ёстой нэр. Гайхмаар юм ч. Мөнгөн баглаа гоё юм уу? Сүрхий юм аа. Яасан ч. За. За, баярлалаа минь өхөө. За. За, тэгээ баярлалаа, тандаа эрүүл энхийг хүсье. За, хүүхэндээ ч гэсэн та нартаа ч гэсэн ажил албанд нь өндөр. Тавтай мөөг минь. За. За, баярлалаа. Ёстой хачийг баярлалаа. За.